Улсын их хурлын гишүүн Батөмбөрийн санаачлалаар бяцхан цог хаяныг 4 дахь жилдээ зохион байгууллаа. За энэ хүрээнд дахин сумын 4-өөс 9 дугаар багийн 6 настай 70 гаруй хүүхэд багчуудад цүнх болон хичээлийн хэрэглийг хардуулж өгсөн байна. Жил бүрийн хичээлийн шинжилтэд холбогдуулсан зорилттой бүлгийн өрхөн хүүхэд багчууд болон хичээл сурлагад амжилт үзүүлсэн хүүхдүүдэд энэхүү хичээлийн хэрэглэл бэлгэлдэг уламжлалтай юм аа. Монгол улсын их хурлын гишүүн багийн Батөмбөр гишүүний санаачлалаар энэ бяцхан цог хууль ажиллагаа маань 4 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Энэхүү аянаар дамжуулаад бид хүмүүс бол одоо дөнгөж 1-р ангид элсэн орж байгаа бяцхан дүүн нартаа за хичээлийн хэрэглэл цүнх тодорхой одоо зөвсөдгийг бэлдэж ингэж одоо бэлгэлдэг энэ ажил маань одоо 4-р жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Одоо манайхд 1-р сургалт 1-р ангид орж байгаа хичээлийг авсан маш их баяртай. Сайн байна, сайхан байна, сэтгэл өндөр байна. Бас ингээд энэ аян бас Улам өвчлөөсөө л гэж үсч ин даа юм. Өвдөлт бас баяртай баяр нэм сайхан үүдээ явж байна л болж байна. 7 дугаар өрөөс Улсын хурлын гишүүн Батөмбөрийн тухайд өөрийн сонгогдсон төрөктөө боловсролын салбарыг хөгжүүлэх хичээлээс гадуурх урлаг спортоор хичээлэх боломж бүрдүүлэхэд анхаарлаа хандуулан ажиллаж байгаа талаар ажлын албаны дарга Батбаяр онцолж байсан юм а. За тодорхойлбол өнгөрсөн хугацаанд 4 цэцэрлэгийг ашиглалтанд оруулсан бол энэ хичээлийн жил шинээр 2 цэцэрлэгийн өргөтгөл барьж хуучин прокурорын барилгыг засварлан цэцэрлэгийн зориултаар ашиглах. Оюуны ирээдүй цогцлбор сургуулийн биеийн тамирын заалтын өргөтгөл барих, 16 дугаар сургуулийн биеийн тамирын талбайг тогтоох, 18 дугаар сургуулийн спорт заалыг засварлах зэрэг олон ажлыг хийж байгаа юм а. За хүүхэд бүрийн хүсэн хүлээдэг хичээл шинжлэлийн нээлтийн өмнөх бэлэг авсан хүүхэд багшууд болон эцэг эхчүүд улсын хурлын гишүүн Батөмбөр болон түүний ажлын албаныханд талархлаа илэрхийлж байлаа.